Ахтайгаа яаж харьцаж байгаа? Өнөөдрөөс би чамайг ах гэхгүй, чи энэ мэдв. Зүгээр. Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа, юу болоод байгаа юм бэ? Ээж яа. Энэ ахыг би зүгээр аяга угаачих гэсэн байхгүй. Тэгсэн чинь энэ нэг юм чи ингээд штий. Юу? Аяга тавгны эрүүл мэнд байхаар ажил төрөл хийлдэ. Ээж яа. Наад нэг юм чи үгэнд орохгүй штэ. Чи ч гэсэн яах гээд байдгийг. Ахтайгаа дандаа арс идчихээд зүгээр. Ээж, би өнөөдөр таныг ээж гэж дуудахгүй, чи гэж дуудана. Таныг ч гэсэн ах гэж дуудахгүй би заа юу? Чи гэж дуудана. Юу юу? Энэ жил ер нь тэр ах дүү нарт маань очоод золгочих юм байгаа үсттэй. Э. Тэр айлын том байж хүнтэй суухгүй. Ямар ажил хийж гэн, ямар ажил хийж гэн гэд хэл ам сугалж лай болдог үстэй. Лай лай явахгүй шиг. Тэгээ штэ, ажил хий, ажил хий. Чи ч гэсэн. Чи энэ жил надтай цуг яваад очоод золгочих юм байгаа үсттэй. Үгүй ээ, үгүй. Тэгэл ахын тэр ярианаас дамжаал шууд над руу орчдөг штэ, тэр ах дүү нар чи таарсан хоёр таар шуудай. Гэл. За одоо ингээ гарах ажилтай шүү. Хурдан над гэр орноо цэвэрлэ. Чи явж тэр аяга маяга угаач. Чи чүм одоо ахтайгаа яа. Одоо зүгээр би чамайг цогцгоо. Цогцгоо. Амгалан сайн байна уу? Ээж тэгтээ яасан вэ? Амгалан сайн байна уу? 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 Цэцэд худалдаанд тавтай морил. Аа, сайн байна уу? Юу авах гээд байгаа юм бол? Хар баяр тийм үү? Аа, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна Монгол уу? улсын худалдаа. За. Монголын өвс соёл үзэсгэлэн худалдаанд тавтай морил UT Expo. Аа, би ер нь их өвөг дээдс мэдс юм өв соёлоо их дээдэлдэг хүн л дээ. Тэгээд жил болгон ээжтэйгээ цагаан сараа би нэжгэр тэмдэглэдэг хүн л дээ. Тэгээд цагаан сарын юмыг Худлаа яриад байгаа, худлаа яриад байгаа. Хэзээ та нэг цагаан сараа тэгж тэмдэглэдэг байсан. Шинэ нэгний өглөө архи уугаад алга болчдөг үсттэй. Чи дуугаа байгаа. Яагаад намайг цонхоод байгаа? Тэнэг юм ааши. Чи харин ээжийг харин айл майл дагуулж хэвтүүгээ ээж чамайг аймар. Зүгээр гараа намайг харин түшиг тулгуур түшгэ гэдэг шүү намайг за. Намайг түшгэ гэдэг. Хөөе хөөе хөөе, тайван байгаарай. Йоо, юу би тойрд гоё мэдээлэл өгөх юм уу? Тэгээч. Тэгэлдээ. Тэгээ те. Манай одоо UG Expo-гийн үзэсгэлэн худалдаа маань давуу тал нь юу вэ гэхээр Монголын үндэсний маш олон брэндүүд энд цугларсан байгаа. Аа, брэндүүд. Тий, та нэгт түгжрэл цагаа зарцуулахгүйгээр бүх төрлийн бараагаа нэг дороос авах боломжтой. Аа. Тий, энэ давуу талтай байгаа шүү. Ямар гоё тайлбарлалт тий. За баярлалаа, баярлалаа. Та хоёр дахиад гоё мэдээ хэлэхэд одоо манайх одоо энэ үзэсгэлэн худалдаандаа маш том ач холбогдол өгсөн байгаа. Монголынхоо өв соёлыг бусдад түгээн дэлгэрүүлье гэж, тийм ээ. Дан ганц энэ худалдан авалт хийх биш, Монголынхоо өв соёлыг танилцъя гээд манайх одоо энэ тайзан дээр, одоо энэ зөвхөн энэ тайзан дээр гэхэд тэрбум гаруй сая төгрөгийг ингээд зарцуулсан байгаа. Тэр бум аа. Тий. Тий, тэгэхээр тэгээ мөн ийшээ явхад та хэд маань маш гоё одоо эртний өвөг дээдсийн маань хөрөг зургууд гэл маш олон гоё бүтээлүүд байгаа. Та хэд хүсвэл зураг даруулсан ч болно шүү. Чамтай зураг даруулъя л да. Гурвуулаа нэг селфи хийчих тий. Аа юу, би та хэдийг худалдан авалт хийсний чинь дараа гарахад нь ингээд гоё зураг даруулж болтой шүү. За. юм уу? Яг яг. Би худалдан авалт хийн штэ, би өөрийнхөө мөнгөөр. Ээжээсээ чи битээр мөнгө аваад ирээ, мөнгө байхгүй. Ээжээс мөнгө авъя л даа. Яваад ахынхаа мөнгийг ээжээс аваад. Юу гэсэн үг, танд юу гэж мөнгө байдаг Одоо дуугаа бай. Юу гэсэн үг юм? Ямар ч мөнгө байхгүй яах вэ? Хүний хажууд, эмэгтэй хүний хажууд очиж мөнгө авъя ээжээс. Одоо яагаад хүн цохоод байгаа? Баярлалаа. Монголын өвс соёл үзэсгэлэн худалдаанд тавтай морил сайхан үрчлүүлээрэй. Энэ бол Ээж хөөе. Ээж яа яа. Хүн нэг охин дурлаа. За. Тий. Та ер нь хүүгээ нэг хүн дурладаг мэднэ штэ. Бараг охиныг тоож маадгүй те аймар. Оо, тэр найз ээж миний саяны яриадсан охин бохгүй. Биш, худлаа ярьж байгаа. Миний яриадсан охин. Тэр чи ахыг нь тооно, чамайг тоохгүй. За тэгвэл ээж бид хоёрыг хэн тохирохоор та зүгээр очиж зүгээр шинжээд өгчих. За явъя. За нааш ээж явъя. Хүүгийнх нь найз охин шүү. Хүүгийнх нь ээж минийх чи тэнэглээ ээж нүр ороод. Чийч сайн байна уу? Үу за сайн уу? Би дангу таны. Дан дан. Аав ээж нь сайн уу? Сайн сайн сайн. Хаагуур байна та нар. Энд байгаад байгаа штэ би тэд. Шинэ нэгэн танад ч золгоно байна. Тэгээрэй миний хүү. Манайхаар ирж золгоорой яасан ч том болчих, яасан ч хөөрхөн болчих. Али танд миний хүүхдүүд. Мэднэ. Мэднэ ээж. Энэ нөгөө өвөөгийн чинь дүүгийн хүүх ач охин штэ. Миний хүүхдүүд. Аа юу? Танай хүүхдүүд байсан юм уу? Тийм штэ манай хүүхдүүд. Оо, тантай цуг ерөөсөө манад ирж золгодоггүй болохоор нь харин Өө таньсангүй. Харж байгаа биз? Сая охинтой би таараагүй бол та нар мэдэхгүй суучихсан бол цус мусаа ортолт гээд аюултай юм болох нь шүү дээ. Тийм болохоор одоо цагаан сар шинээр тэр ах дүү нартайгаа золгож барина гэдэг чинь бас ингээд бие биенээ таньдаг болоод ийм осол аюулаас хамгаалж байгаа шүү дээ. Одоо энэ жил та хоёр надтай цуг явж золгоно шүү. Золгох юм байгаа биз. За золгоно. За аяга таг мавг авгаа. Уг нь хөөрхөн охин байсан шүү дээ. Тийм шүү дээ. Яг миний заяа найз байхгүй юм. Төрөл биш бол яг л дүүгийнхэн заяа найз шүү дээ. Чамайг яаж тоодгийг? Би таныг яаж тоох юм? Би чамаас хамаагүй дээр байлгүй.